энэ одоо олон өдөр дараалж уудаг ч юм уу сквозх дурлахын таны зүйл нэг орой хэмжээгээр угаад шөнө ингээд унтчаад маргааш нь сэрхгүй зүрхэн зогсох клап нь хаагдах ч гэдэг юм уу. Ерөөсөө залуухан хүмүүс. Тэгээ энэ бол эргэн тойронд маш их гарч ийн. Хоргоо арх гэж байхгүй шүү дээ. Архуулаад бол пH одоо хэтрүүлэх юм бол хартаа. Хүний бие бол 20 г-аар хийгээл жишээ 24 цагийн дотор шингээх чадвартай гэдэг байхгүй. Бүх төрлийн архин дотор этинол гэж мохоо бодис байдаг гэж үздэг. Энэ этинол бодис чинь цуснд орсноор цусны доторх эдисийг хомрогдон устгаснараа захын мэдрэлийн хялгасан судсууд бол нарийсдаг, зүрхний ойролцох судсууд бол өгөршдөг, өгөрсөн даавар шиг болдог гэж одоо ярьдаг. Тэгээд тэнд одоо суд сагарах магадлал өндөртэй. За тэгээд шартад хордоод ирсний дараа бол яаж нэг зүрх шартцсан хүн чинь нэг сулданд орчдогтой адилхан. Зүрхний гадаадн бол удаашралд орчиж байгаа. Энэ удаашралд орохоор зэрэг зүрхний хэм алдаж ийн гэж яриад байгаа байхгүй. За энэ зүрхний хэм алдсан зүйл маань бол яаж ийн вэ гэхээр одоо импакт өгнө. Ингээд нөгөө зүрхний халаав нэг ингээд зогслоо. Тэгээ буцаагаад одоо тэнийхээ байчдаг гэдэг юм одоо бүдүүлгээр яриул те. Тэгэл одоо импакт өглөө. Эсвэл одоо ойрхон нөгөө өгөрчсөн судас маань хагарлаа. Тэгэхээр одоо зүрхний ойролцоог харуулж гэдэг юм уу. Тэгэхээр зэрэг эргээд нөгөө бүдүүн судасаар нь эргэлж байгаа цус маань ерөн алстай одоо буруу хооллол тэгэл одоо арх дарснаас болоод тархинд нь суд сагарах магадлал. Тэгээд харуулт гэж ярьдаг шүү дээ. Тархинд нь харуулсан гэдэг. Тэгээ өрөөл татвар болоод одоо тавах одоо ийм магадлал өндөртэй байгаа байхгүй.